За та бүхэнд шинэ жилийн мэндийг хүргье. Энэ онд бидний сургалт амжилтанд хүрч эх орондоо 1000 програмч төрөн гарна гэдэгт миний бие найдаж байна. За ингээд уламжлал ёсоор суралцагчдын асуусан асуултанд хариулаад явчихъя. За тэгээд хамгийн их ирсэн асуулт бол хамгийн өргөн хэрэглэгддэг програмчлалын хэл юу вэ гэсэн асуулт байсан. За энийг бол ерөөсөө би одоо тэрийг мэдэхгүй, гэхдээ ер нь нэг баримжаатай байгаа, интернетээс л харна ерөөсөө. За ингээд интернет дээр шаргал. За юу топ программинг language 2019 гэвч цаагаад оо бидний үтж байгаа JavaScript чинь хамгийн түрүүнд хүчигдсэн байна шүү дээ. Тэ за байж энэ нь үнэ бас. Гэтэ энэ чинь нэлээ олон байгууллагууд юу яах вэ? Энэ нөгөө өргөн хэрэглэж байгаа програмчлалын хэллэг одоо ингэж санал авч програмчлалч одоо санал авч ингэж байр ижилүүлдэг. Маш сайхан байна. Энэ одоо JavaScript маа, одоо бидний үтж байгаа JavaScript ба хамгийн дээр бис. За. За ингэж зүг байна тийм үү? За дараа Python. Дараа Java. Дараа Go. За ингэраа. За нэг судалгаагаар ингэсэн байна. За өөр юу гэж яа? Өөр нэг топ. Ингээ хай. За энэ дээр бас нэг. Энд нэг хэд хэдэн том том судалгааны газрууд байдаг юм аа. За ямар ч байсан бид их зөв зам дээр байна, тийм үү? Одоо яг бидний үтж байгаа JavaScript маань юу юм дээ? За ингэж байна. Бас тэгсэн бай. JavaScript, Python, Java ойн төрөнгөх юм шиг байна. Бас л адилхан тун гос юм бах та. За ингээд. А нэлээ хэдий үзэхгүй болохгүй. 10 best programming languages гэж шүү. За энэ. А энэ бол Python. Python-ыг одоо нэг тавьчих. За энэ тэгээ бай. Тэгээ хоёрт нь JavaScript. За ингээд үзэлээвэл ер нь JavaScript маань хамгийн дээр. За энд байж гин тийм ээ. Одоо ямар байдлаар яасан. За ингээд одоо бидний одоо үзэх юмнууд бол энд л байж л байна. Бид одоо энэ JavaScript-ийг үзэж байгаа. Энд дээр бол 3 дугаар байранд оруулсан. За эхний хоёрт бол 1 2-т оруулсан байсан тийм ээ. А 1-д 2 удаа оруулсан байсан. За ингээд үтчихнэ. За ингээд JavaScript бид хоёрт оруулчихжээ. За энэ өөр төрлийн судалгаа юм байлгүй. Өөр судалгааных нь өөр дүн гээд бичиж одоо. За энд SQL гэж одоо өгдлийн сангийн хэл бид үтэн PHP үтэн Python үтэн гэх мэтчилэн гэж явах юм аа. За ингээд эхний асуултанд хариулцлаа гэж болж байна. За хоёр дахь нь ямар асуулт байсан бэ гэхээр та код бичээд одоо дараа тайлбарлаад явуул. Одоо энэ хичээл хурдан болох уу гэсэн саналуд хоёр гурав ирсэн. За миний бодоход бол бас би өөр багш нараас асуусан, багш хүмүүсээс төлөвлөгөө авсан. Ингмэр байх юм аа, миний хувьд бол ийм байна гэж. За ингэхэд бол юу гэсэн бэ гэхээр миний бодлоо эхлээ хэлье. Өөрийнхөө бодлыг. Юуны өмнө одоо ингэ бэлтгэл хийвэл одоо ингэ л ямар ч одоо юм байхгүй, одоо тэгэл шуурхай ном шиг одоо ингэ л явж болно л одоо тайлбарлаа. А гэтэл бол миний бодол бол юм байна. Одоо жишээлбэл миний програм энэ хийж байгаа сэтгэлгээний явц.
За тэгээд программыг хийхэд гарах алдаа алдсан шүү дээ хуу юм чинь. Тэгээ яаж засч байна? Тий. Гих мэтчлэг олж байгаа энэ үйл ажиллагааг бас сураасай гэж бодсон юм. За тэгээ 2-3 багшаас асууж үтлээ. Тий. Программчлал мэдээлэл зүг заадаг багшнараас. Ер нь цог хийгээ явсан дээр гэсэн тийм одоо ой юу ярьж илээ. Тэгээ миний бие бол одоо ингээд цог хийгээ явчих бодолтой байгаа. Тий, ер нь гомар гуруулаа гэсэн баг шүү. За тэгээд ер нь тэгээд яг ингээд уурталт нь бэлдээд ингээд шин бол нэг яг цаг хугацаа юм хин ч байх. Гэхдээ надад бас нэг тиймэрхүү зав гардаг юм аа. Энэ чинь би бас ажлынхаа хажуугаар л ингээд суугаа бичдэг юм аа. Тийм учраас бэлтгэлгүй ингээд шууд явчихдаг юм шүү. За, өөрөөр хэлбэл одоо програм хийж байгаа үйл ажиллагаатай танилцуулах, сэтгэлгээний зарчим, интертэй танилцуулах, алдаа дээрээ яаж ажиллаж байгаа танилцуулах гэсэн бодлын юм шүү. За, тэгээ урт хичээлийнхаа өнгөрсөн оныхоо хичээлийн юу нэг товч таад тэгээ цаашаа яв да. За бид хамгийн одоо их ижилхэнтэй сав хийх. Дөрвөн болон гаас нь яг ижилхэн квадрат хэлбэрийн төршийг хайчилж аваад тэгээд одоо тэрийгээ босгоод одоо сав хийх. За энэ зург нь энэ байна. За ингээд энэ дөрвөн болон гаас нь огтлж аваад босгоод ийм сав их гинжин ч юм одоо шингэн ус одоо их тий хамгийн хичлэхүнтэй байхаа. Эннийхээ одоо ямар уртаар одоо огтлж авснаас бол ижилхэн хамаа. Тэрийг л олж бодлогыг бодсон. За түүний тулд бид яасан бэ гэхээр ижилхэнүүдийг олоо явуулцгаа. Тэгэд гол санаа нь бол хамгийн их ижилхэнтэйг л нэг хувьсгч хийж байгаа л мөн одоо хэдэн тий сантиметр метрээр ямар хэмжээтэй огтлохыг бас нэг хувьсгч хийж байгаа л тэрийгэл харьцуулалт хийгээд л хамгийн их ижилхэн хаана ихийг ингээд хадгалаад явсараа гал тэгээд л одоо үр дүнгийн энд гаргацгаа. За энэ хэсэгт яасан бэ? За энэ оруулсан зүйлсийг одоо форум хэлбэрийн бид мэдэн штэ энэ форум хэлбэрийн зүйлсэд гаднаас хэрэглэгчийн зүгээс өөрөөр хэлбэл програм ашиглаж байгаа хүмүүсийн зүгээс одоо оруулах мэдээллийг авах input хэлбэрийн одоо тийм элементүүдийг ашиглаад өгөгдлийг авсан. За энийгээ яаж яв? Заавал ингэж тэр элемент дээрээ энэ бол одоо HT ID буюу нэр нь HT байх тийм үү? HT элемент дээр очоод түүний доторх утгыг авчиж. Тэгээд нэг хувьсч зарлаад шууд энд хийсэн зүйлийг энэ H гэсэн хувьсч өндөр юм тийм байх. Одоо хадгалчихж байна. За энэ тэлхэд энэ value гэж өөр утга хэлэгдэж байгаа. Урд нь бол бид нар энэ HTML гэд явж ирсэн бол одоо яах value гэж. Ягаад байгуул энд ингээд өгөх нь шүү дээ. Одоо энэ form дотор байгаа input элементүүдэд оруулсан зүйлс яах нь value гэсэн утганд хадгалагддаг байх нэ гэж. За ингээд дүгнээ дүгнээ явчих шүү дээ. За хоёрдугаарт нь яг адил одоо тийм үү? WD гэсэн одоо гаднаас оруулах текст хэлбэрийн элементэд яг нь оруулсан зүйлийг утгыг W гэсэн утгад хийчихлээ. За дараа нь бидний програм хэрэг болохоор дөрвөн утга. За энэ X гэдэг нь яг гүлэх зорилттой. Өөрөөр хэлбэл яг нь гэхээр нэг сантиметр ч юм уу нэг чимжээгээр
Одоо жишээлбэл тедэн метр өргөнтэй тедэн одоо метр өндөртэй гэвэл одоо сантиметрээр ч юм уу одоо метрээр ч юм уу гүйлгэх тэр нэгж өөрөөр хэлбэл өөрчлөгдөв. За XM гэдэг нь одоо тэрний хамгийн том хэмжээндээ хүрсэн үеийн утга юм бид нар хадгалах гэж байна. За дараачих нь V гэдэг нь одоо яг үйлчлэхүүнийхээ утгуудыг өөрчлөгдөж байгаа утгуудыг хадгалах гэж байна. За V max гэдэг нь нэлээд нэрнээс ойлгомжтой байна. Одоо хамгийн одоо үйлчлэхүүний хэмжээг хадгалах. За тэгэл энд бас нэг юм гарч байгаа. Энэ оруулсан утга тухайн текст хэлбэр бас өөрөөр хэл бичлэг гэж бид яриад байгаа. А, Б гэсэн үсгнүүд ч байж болно. Яг нь 1, 2 гэсэн тоонууд ч байж болно. Тийм учраас яг үг гэхээр тоон шилж байна. Ер нь энд нэг юм тэмдэглэж хэрэгтэй юм байна. Ер нь ямар ч хэлн тийм байдаг юм даа. Тий. Си бос хэлнүүд ерөө бүгд тав шилжүүлэх. Хэрвээ тоо болгоч юу нэрээс заавал шилжүүлдэг юм яа. Энэ бол буруутан гэж байна. Ягаад гэвэл одоо тэр олон янз бүрийн одоо нөхцөл байдал одоо янз бүрийн зүйл одоо болохоос одоо сэргийлж байгаа ухаантай юм л да. Тэ хэрвээ тоо оруулсан бол тоон хэлбэр шилжүүл. Энэ юу гэсэн үг юм бэ? Number гэсэн функц дуудаж байна. Функцийн одоо хувьсэгч одоо 10 жилийн функц гэсэн ойлголт шүү дээ. Тийм ээ. Хувьсэгчд одоо энд байгаа утгаа хэмээд өгөн. Тэгэхээр яах нь вэ? Энд байгаа одоо бичлэг буюу өөр төрлийн одоо яг л одоо үсгтэй адилхан зүйл орсон бол яах нь вэ? Энд намба гэдэг энэ функцийг ашиглаад тэр хувьсэгчийг яах нь вэ? Тоо болгоод за энийг бол заавал хийчих жоо. Тэгвэл юусе ер нь тийм учраас заавал тийм коммент биччихлээ. Тий. Одоо эднэр бол бидний тэмдэглэгээ шүү дээ. Өөртөө л энэ бол параграф ямар ч хамаагүй зүгээр л гэж өөртөө санах юм бол. За энэ бол заавал гэдэг. Тийм үү. За ингээд л одоо X гэдгийг нэг хэмжээнээс эхлүүлээд өндрийн хагасаас хэтрэхгүй байх хүртэл энэ нөхцөлийг хангаж яхад ийм одоо зайгаар өсгөх 0.5 см ч юм уу 0.5 м өсгөхөд өөрөөр хэлбэл наривчлах нь гэсэн үг шүү дээ. Ингээд л одоо энэний наривчлах нь хичнээн сайн байх тосоо төдөж гинэл одоо хамгийн их эцлэх юм бол нарийн гарна гэсэн үг тийм үү. За нэг юм. За тэгээд бидний хувьд мэдээж бас жаахан ойролцоо дүн гарч байгаа шүү дээ. Ягаад гэвэл энэ алхам бол том байгаа. 0.5 гэдэг. Их л том тоо ийж хэвгүй бол том байгаа. За тэгээд энийг бол одоо 10 жилийн математик үзээд байгаа хөвгч ойлгохоор идэлтэй. Тий. За ингээд. За энд бол нэг бичлэгийг тайлбарлаж юм байна. Тийм ээ. X тэнцүү X дээр нэмэх нь гээд одоо нэгээр ч юм уу 0.5-аар ч өсгөхтэй ч юм уу бичлэгийг яах нь ингэж хураангуулж бичиж болтгоо. X тэнцүү X дээр нэмэх нь нэг гэдгийг X гээд 2 нэмэх тэнцэл тавьчихсан ч болно. За жишээлбэл одоо X тэнцүү X-с хасах нь 1 байвал энэ бол ямар утгатай адилхан байх вэ гэхээр X хасахас интэл одоо ажиллах юм байна шүү. За ингэж ойлгоно шүү. За. За энэ хоёр утга нэгтэй очиос. За ингэж. Энэ үл зүгээр бичлэг ба програмчлал програмчлууд бол ингэж байгаа. Хичдэг юм аа. За тэгээ эцэлгүүнээ бол өндрөөс нь хоёр талаас нь авч байгаа учраас хоёроор үржүүлээ хасаад өргөнөөс нь бас нөгөө огтлох шиг хоёроор үржүүлээ хасаад хооронд нь үржүүлнэ. Энд яах вэ? Доорлын суурийн талбайгаар X ч мэдээж өөрөө өндөр болж байгаа учраас эзлэхөө орсон тул өндөр өргөн уртын үржүүр байдаг учраас үржүүлнэ. За тэгэхээр максимум та хамгийн эхлээд тэг гэдэг утгыг өгс.
Ягаад гэвэл ихний утга ахгүй л одоо ихний энд x тэнцүү 1 гээд одоо энэ одоо давталт эхлэхэд яах нь харьцуулах зүйл байхгүй учраас яах нь тэг мэдээж тэгтэй тэнцүү одоо юу гэж байхгүй шүү дээ эцэлхүүн гэж байхгүй тийм ээ тийм учраас яах нь заавал тэгийгээ өгч жагаад энтэй ихнийх ихнийх бол утга бол харьцуулах юм байх болчих учраас яаж вэ за бид бол мэдчихэж байгаа шүү дээ тийм ээ юмнуудыг нэмэхэд ихний утга нь нийлбэр одоо хадгалаад байх юм нэг ихний утгыг тэг хийж байгаа. За юмнуудыг үржүүлэх бол юмыг нэгээр үржихэд нэг гэдэг учраас үржүүлэх. Хин тулд одоо нэгийг авт. Олон тооны үржүүр болвол. За нэмж байгаа үед бол яг тэгийг авч байгаа нь яг ямарваа нэгэн тэг гэсэн тоон дээр алива тоогны тэр тоо. За ийм юм сэтгэхүү бид нар сэтгүү явах үед сэтгэлгээнүүдийг бол бид нар тэгээ явсан юм шүү. За тэгэл одоо тэгтэйгээ харьцуулна. Хэрвээ одоо энэ олсон эзлэхүүн маань энэ эзлэхүүндээс ихний удаа тэгээс их бол за мэдээж их л бай таараа шүү дээ тийм ээ. Их л юм чинь ингээл утгаа өгөр явж. Ягаад гэвэл энэ чинь ингээд давтагдаад явна. Одоо энэ зүйл хийгээд ингээд давтагдаад явхад ахад яах вэ? Хамгийн ихийг харьцуулаад ихийг аваа л гэсэн. Яруусо хүний сэтгэхүч тэр л байхгүй. Тэрийг л програмчлалын хэлэн дээр ингээл 10 юм байлаа гэж үү. Ингээд хол зайтай харьцуулах хэцүү. Тэгвэл чи ихлэ 2-ын нав. Аль томын нав? За томын нав дараачих нь үүсэн. Тэгээ дараачих нь нав. Гих мэтсэн цааш юм чи. Яруусо яг тийм. За тэгэл хэрвээ одоо макс V макс гэдгээс их бол яах нь вэ? Энэ нөгөө хамгийн их утгыг хадгалах хэрэгтэй хийнэ. За тэгээд ямар үед одоо x нь одоо нэг зүсэх хэмжээгээ энэ x гэдэг утгад авна шүү дээ. Та хамгийн бол их болох бай гэдгээр яг л x-ийг хадгална. Ягаад гэвэл одоо жинхэнэ одоо хотлох хийх, хотлох тийм ээ. Тайлж чаях хэшгийг чинь квадратын нэг талын хэмжээл гарна шүү дээ. За. За тэгээд хийчээд v max гэдэгтэй их бол хийчээд за энэ бол for гэдэг үү while гэдгийн нэг тохиолдол гэсэн тийм үү за энэ ч ингэ шийдэгдэн гэсэн ийшээ за тэгээд одоо x нэг байгаад одоо ихний удаа ингээд энэ юу давталт явагдчихсан шүү дээ давталт ихний удаа явагдсан за хоёр дахь нэг удаа явагдсан одоо хоёр дахь удаа яах нь 1.5-аар явна. Ягаад гэвэл энэ чинь 1 байсан. 1 дээр 1.5-ыг нэмээд 1.5 болчихсон. За энэ одоо тэгээ энэтэйгээ шалгачихсан. За энэ өндрийн талаас баг байна уу? Шалгачихсан. Талаас хэтэрчүүл одоо тэр чинь одоо тооцоолол утгахгүй болно шүү дээ. За тэгээ нөгөө тайлбар юм байхгүй болчихсон гэсэн үг шүү дээ. За тэгвэл баг байвал ингээ дахиад эзлэхүүн бол x ч одоо 1 биш 2 дахь удаадаа 1.5 0.5-аар нэгтсэн байгаа тийм үү за тэгээд харьцуулаад хэрвээ хуучин одоо v max гэдэг одоо хадгалсан утгаас чинь их бол хадгална баг бол баг уу тэнцвэл юу ч хийхгүй энд очих тийм үү f-ийн дараа очих if гэсэн одоо энэ энэ биеийн одоо очно гэсэн үг тийм үү энэ юу ч хийхгүйгээр яах вэ хэрвээ энэ нөхцөл биелэхгүй суудлын доош шийдэгдэнэ за одоо энэ фо гэдэг нь дахиад дээш шийдэг одоо 1.5 байгаа x чинь 1.5 дээр 1.5-ыг нэмээд 2 өгөхөл болно тийм үү за тэгээ дахиад эзлэхгүй болно за энэ мэдчлэл ингээд цааш явсаар бол хамгийн их эзлэхүүний нь болоод за их эзлэхүүн хамгийн их байх үед x-ийн утга нь энэ байна гэсэн энэ утгатаа л хадгалаад байгаа. x-ийг ингээд дарж хадгалаад байгаа гэсэн үг шүү дээ. За ингээд. За тэгээд л одоо энд үр дүн гаргаж. Ийм хэмжээтэй зүсгэд ийм эзлэхүүнтэй байна. За энэ бол одоо бидний одоо дараагийн үзэх хичээлийн бичлэг.
бичлэг юм байна. Одоо өөрөөр хэлбэл одоо бид нар бичлэг буюу одоо стрим гэж ярьдаг тийм үү. Тэрний одоо нэм хүндлийг энд үтчих. Ер нь дээр үтсэн штэ. Одоо жишээлбэл одоо энэ үгэн дээр одоо энэ тоог нэмээд ийм ижилхэн текст үгийг нэмээд ингэж яг нь бичлгүүдийг нийлүүлэхэд нэмждэг байх юм гэж. Нэм өөрөөр хэлбэл нэмэх тэмдэг бол яг нь хоёр бичлэгийг залгадаг. А тоо дээр бол нэмэх тэмдэг бол тоо болгоод ингээд энэ хэсэг дээр байдаг шиг тоо болгоод хоёрлох хоёрлогцсон бол тооны нэмэх үйлдэл нэмж. А бичлэг учраас яаж юм уу? Энэ араараа энэ хэсэгт одоо бичлэг ороод ирчихсэн байна. Энд чи яг тоо ингээд нэмэхэд яах вэ? Бичлэг гэж үзээд залгаад бичдэг байх. Нэмэгдэх юм. За бас нэг юм энэ төр бас их цогт дурдахгүй болохгүй нэ. Тэгэхээр текст тэр заавал оруулахгүй тоогоор оруулчихдаг юм уу гэж энэ хөөрхөн асуулт асуусан. Болноо. Тоо хэлбэрээр оруулна. Тэгтээ ер нь хэлнүүдэд тоо хэлбэрээр оруулсан ч гэсэн юу яах вэ? Заавал тоонд шилжүүлдэг юм доо. Тий. За тэгтээ бол энд нэг ач холбогдол оруулж байгаа зүйлийг хямдаг. Тоо байна уу? Текст юм. За энийг үзэл явчих. Аа. Ша энэ чи тоо хэлбэр. Намба гэдэг үг шиг санаад байна. За яг хөө одоо буруу сонсон бол интернетээс хайж болол зосч шүү дээ. Асуудал байхгүй. За одоо энийг үзье. Юу ч гэсэн эхлээд. За бидний програм хамгийн сүүлд 8-ийн А. За ингэж. За энэ нөгөө оо одоо энэ нөгөө юунд дотор чинь HTML дотор чинь одоо юу хийгээд юу коммент хийчих юм бэ тийм үү ингээд дэлгэцэн дээр гарч ийшлээ энэ заавал JavaScript дотор л ингэж коммент хийх болохоос биш энэ дотор өөрөөр хий. За энийг би дараа хэлнэ. За ингэж дотор. За урт. Урт 200. За 2000 гэж байна. Өргөн 3000. 30000 гэж болж байна. За ингэж тийм байна. За энэ бол ингээд олчихъя. Тийм үү? За 491.5 см ч юм уу одоо хэмжээтэй зүсгэд амгийн юм ижилхүүтэй болох нь. Тэгэл одоо энэ хэмжээгээрэл зүсчихнэ гэсэн үг шүү. За гэтэл энд нэг бол нэг аюултай юм байна. Жишээлбэл одоо бид нар ямар ч шалгалт байна. За хэрэглэгч одоо хандлуураа 100 тавьж байгаад одоо ямар ч ямар нэг үсэг дарчих. За энэ undefined гэж байна тийм үү? Тодорхойлж чадахгүй байна гэж. Ягаад гэвэл энд яасан? Энд дотор нь үсэг ороод ирсэн. Үсгий чинь одоо тоог могор үржүүлэн уржуудаад үйлдэл хийж боломжгүй учраас яах вэ? Undefined гэж энэ одоо мессеж өгч шнэ. За тийм учраас энийг шалгадаг зүйл байх хэрэгтэй. За бид бол их нарийн дараа шалгадаг зүйл ийм өөрсдийнхөө. Тоо юу одоо бичлэг байна уу? Энийг шалгадаг. Одоохондоо бол яг энэ одоо HTML-ийн шалгадаг тэр элементийг аваад ашиглая. За ингэж одоо энэ бол текст биш. Number байна уу, numeric байна уу? Number шиг санаа. За надах вэ? За number гэдэг тоо оруулнаа гэж хөчлөө шүү дээ. За одоо зүг болсон байна. Энэ одоо ингээд тоо нэмэх асуутаа юм. За ингээд 12 10-ны буцалхаа тоо гэдэг хамаагүй шүү дээ. 20 210-ны одоо 45 ч гэдэг.
За ингэ зүг болчих юм тийм үү. За гэтлийн доо нэг анталтын чигийн оронд ч юм уу одоо хайш чи нэг үсэг тавьчлаа. За ингэ би ингээ анда энэ кибод гараа дараадаг үсэг ахгүй. Өөрөөр хэлбэл бидний ажлын хөнгө хүчилж тоо юм уу үсэг юм уу гэж одоо яахгүй нь шүү дээ. Шалгалт өөрсдөө хийхгүйгээр оруулчих. За тэгээд энд бас нэг энэ нь бол өсөх боломжтой юм байна л да. Ийм зүйлд тоогоор бол. За энэ бол бүхэл тоогоор үүсэх тийм байна. Энийг тоогоор хийчдик 0.5 арч их шиг тийм тоогоор мэдээж байтаа. Тий. За энэ бол яг хэвээр бид нар одоо HTML бидний эцгийн зорилго биш учраас яг хэрэглэгдээл явдгийг тэрийг бол дандаа тогтоодог хүмүүс бол байхгүй. Харин JavaScript бол биднийг одоо бүх хэл рүү аваачих гүр. Хамгийн сайн хэл гэж сайн бичигдсэн биз дээ. Маш хүнд боломжтой. Ийм хэл болсон. За тийм учраас одоо яаж вэ? За энд би одоо дарыг. За энэний чи хөдөлгөхлөөр бас яачих вэ? За би харуулчих. Энэ зөв. Тэгэхээр үнэхээр үнэхээр. Оо энэ чи би. За ингээд дарлаа. Энэ үсгнүүд дээр дарлаа ш. Ахгүй. Аа харин ингээд тоон дээр дарыг. За энэ дээр тоо. Ингээд тоонууд дээр зархад авалж. Тийм ээ. За гэх мэт. Энэ үг яг хэвээр гэхэлэр бид нар тул бас их сайн боломж олгож байна шүү дээ. Хэрвээ тоо оруулах бол ингээл өгч гээд. Одоо жишээлбэл бидний чинь юу гэв. Оо, шалах болоо гэж бодож байна. За нэг юм өрөө. За. Одоо өөр энэ кодны тухайд бол ярих байхгүй. За тэгэхээр ингээд намбаг гэсэн хэлбэрээр авсан ч гэсэн заавал ингэж тоо болгож гараа гэж тохиролцсон тийм үү. За ингээд энэ тухай. За одоо бидний дараагийн хичээлийн сайхан одоо утас тулчин интертэй зүгөө сайхан гараад ирж байна. Одоо бичлэг дээр хийгдэх үйлдэлүүд өөрөөр хэлбэл одоо тоо үсэг тэ яаж үйлдэл хийх юм бэ? Ямар ямар үйлдэлүүд байдаг юм бэ гэдэг. За бид одоо цаг юм ихээс хийх тулд энийг бас копид жаваад кодо пейст хийгээд нэрийг өөрчлөлтөө. Рүнэгэл одоо нэрийг өөрчлөлт шүү дээ. Тэр тэгэл ис болч. За бид одоо эхлээд одоо энэ илүү дутаа юм уу даа. Тавчих. За энийг тооцоолох биш. Бичлэг. Бичлэг. За би амьдад бодож шин дээр цалуух та хэлний програм хийж явах та. Юу яс юм аа. Үгийг өнгөрсөн цаг болго. Тийм. Зүйл хийж шин тэрийг ингээд бид хийгээ явчихдээ оо гэж одоо бодоод байна. За тэгэхээр энэ бол үг. Үг. Үг өгчихвэ, тийм ээ. За энэ дээр бол одоо үг учраас ёстой намбар байж болохгүй шүү дээ. Тэгээд тооноос өөр юм ахгүй болчих нь шүү дээ. Тийм. Тийм учраас яг нь энэ дээр яг нь текст. Текст. Үг гэд нэг үг авъя. За энэ одоо за энэ дээр яах вэ? За энэ ч одоо HT энэ дээр ID-ний юу өгч гэх юм уу? Уг авах гэж байгаа маа гэд word гэдгийг товчсон. За үлдээш товчлаа. Word гэд энийг авчих.
Айгу жаахан өөртөө л ойлгомжтой нэр өгвөл урт нэр ч гэсэн болно шүү дээ. Юусэн тийм. А хамгийн ихний одоо үсгэл одоо ховсгч их болгоом юм одоо энэ авжигтийн нэрүүдийн хамгийн ихний үсэг бол яах нь таа байж болохгүй өөрөө л үсэх байх гэсэн нэг юм дүрмтэй шүү дээ. Бид одоо энэ үдсэн дүрмүүдэд нэг цохи юм утсан учраас яахгүй байна. Нэг сайхан дүгнэж одоо бичнэ. Ер нь ингээд явж байгаа юм дандаа дүгнэж явж байгаа хэрэгтэй юм шүү. За одоо эдгээр ID-г нь юу гэж одоо. За нэг ингэж байгаа бодлогын санаа бол одоо хүн одоо үг хийхэд өнгөрсөн цагийг одоо үзэх. За PVD гэдэг. За ингэж. За бусдууд нь хэрэг болно. За энэ бол яах вэ гэхээр. За энэ бол одоо хэрэг үү? За энийг дахин бичихгүй тулд одоо ингэж төр зуртаа байлгач. А эднийг өөрчлөн шүү дээ. Кодоо л одоо тий. За PVD гэд пасс гэдгийг орчуулаад P ярьчихж байгаа шүү дээ. За одоо тий. За одоо ингэж энэ үгэндээ W гэдэг ховшигч тийч. За оруулсан зүйл. За бодлогын одоо хийх явцад ойлгохдоо одоо бодлогоч юу ахтай одоо хийх гэж байгаа зүйл бол юу вэ гэхээр хүн одоо альва үг монгол үг оруулахад тэрийг өнгөрсөн тоонд болох. За энэ бол одоо хэлмэлний параграф гэдэг хэрэг болдог юм практикийн ач холбогдолтой юм шүү. За ингэж яах вэ? WD оруулсан зүйлээ V гэдэг хөвшигч хадгалч. За тэгээд. За мэдээж. За нэг 2 3 хөвшигч ахнаа. За нэг За дахиад нэг хөвсгч аа. Энэ юу юм бэ гэхээр өнгөрсөн цагийн үсэг гэдэг. PV гэдэг тавч. PV гэдэг тавч. За одоо нэг бахан if бичих шаардлага гарна да. За нэг юм шалгалт хийх. Шалгалт. За бол одоо хэрэглэгчийн оруулсан зүйлсийг шалгаж ах. За тэгхийн тулд одоо шинээр ёстой стрингтэй холбоотой бид одоо нэмгэл үрдэл үүссэн байгаа. Тийм үү? Одоо энэ хойноос нь залгадаг стрингийг одоо ийм бичлгүүдийг хоорон нэг тэмдэг тавихад хойноос нь залгах гэсэн үг болж байгаа. Тийм үү? Оо. Нэг тэмдэг эхний үг айн эртнээс л одоо энэ үрдлийг бид нэр ашиглаад явсан. Тоог нэмвэл 3 дээр 5-ыг нэмвэл 8 гарна. А харин одоо А гэдэг стринг дээр ав гэдэг одоо стрингийг нэмвэл ав болно тийм үү? Өөрөөр ав. За жишээлбэл одоо хэ гэдэг үсгэн дээр нөгөө А таарч хааж байгаа юм уу санагчлаа. Хэ гэдэг үсгэн дээр ав гэдгийг залгах бол хав болно тийм үү? За шинээр нэг юм үсэхгүй болохгүй нэ. Нэг ховсгч зарлаад түндээ уртын хийх юм л. Уртын хийж өгнө. Тэ. Ягаад гэвэл шалгалт хийх гэдэг. За энэ ховсгч зарлаж. Тэгэд яах вэ гэхээр одоо W гэдэг одоо үгийн ха Бортыг. За да. Одоо шинээр тамаад үүсгэнэ ш. Лэн. Лэн. За хөрөлдөв. За энэ функц шүтрээс шинэ чанар учраас халтх баха. За ингэж хийчих. За энэ юу хийдэг юм бэ? Энэ дотор одоо бидний оруулсан үг баг. Т
тэр хідэн үсэгтэй байх, хідэн тэмдэгттэй байх. Тийм үү? Тэмдэгт гэхлээр үсэг тоо хоёулангийн оролц нь нэг яриад байна шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо хідэн тэмдэгттэй байх. Тийм учраас урт гэдэг нь ихтэй байна. Тийм үү? За, энэ бол одоо тэмдэгтийн тоо. За, одоогөр хэлбэл одоо за үүнхээр энэ тийм байна уу гэдэг яач хэл бо энэ дээр шалгач энэ дээр шалгаад үз. За одоо жишээлбэл одоо тэмдэгт оруулаа гэдэг ихэд л одоо яах вэ? За одоо за ингээд ой ч одоо тоолдоо харахгүй. За энэ дээр одоо яах вэ? Үүтгэж фьючер фьючер. За энэ хит 6 өгсөн. За энэ бид нэг анги алдаа гаргачээ. Би дөрөв ирүүлжээ дэшин энд school функц байж болох юм. Тэгтээ бид нар өө энэ байхгүй утсан дээр гараад ирсэн шүү дээ. Энэ дээр үр дүнг гарах. Гон шин чанар л байх шүү дээ. Энэ дотор хийх. За яагаад гэвэл бид нар урдны код оч хуулаад тэрэн дотор энийг өөрчлөв гэж. За одоо нэг устныг өөрчилсөн баха. За одоо. За эсүү 3 6 9 тийм үү. За Монгол сайх 6 тийм ээ хідэн л үг байна хідэн тэмдэгт бичнэ үү тэрний тоогөх гэж өөрөөр хэлбэл бичлэгийн за энэ дээр тооч оруулсан биш болно шүү дээ хоосон зай аваа 12 гэж тэгвэл яах нь 6 биш юм чи яах 9 тэмдэгт тоол 9 тэмдэгт гараад ирчихэ за энэ дотор чинч үсэн шүү дээ 2011 гэх мэтчилээ өөрөө хэлбэл одоо тэмдэгтэн тоо үзүүлдэг байх нэ за ингээ шин зүйл шин чанар байна шүү дээ альва одоо оруулсан зүйлс альва одоо бичлэгийн тэмдэгтэн тоо бичлэг өөрөө яадаг байх нь шин чанартай байдаг байна. За, шин чанарыг яаж одоо олдог байна? Энэ хувьсагч энийг энэний шин чанар гэхийн тулд яах вэ? Чиг тавиад тэгэл тухайн шин чанар биччихдэг байна. Тийм үү? За, тэгэл шин хувьсагч хадгалчихлаа шүү дээ. За, одоо бол бид шалгалтаа хийнэ. За, хэрвээ энэ одоо ганцхан тэмдэгт оруулсан бол тийм үг гэж манад байхгүй ч тийм. Хоёроос баггүй. Их буюу хоёроос байвал бид юм хий. Аа, хов оос юм. Скул одоо тийм ганцхан тэмдэгт оруулсан бол одоо бид тэр тохиолдолд бол одоо нэг юу яагаад авах юм байхгүй шүү дээ. Хийгээд авах юм байхгүй. Тэр чи одоо яаж уг шиг чи яаж өнгөрсөн цагт шилжүүлэх вэ? Тийм ээ. Аа нэг юм. За, одоо энэ тохиолдолд бид нар үг юм. За, тэгин. Монгол үг оруулах, тийм ээ. За, сүүлдээ бол одоо монгол үсэг оруулсан уу? Та оруулчихо одоо англи
цагаан түлхэн өсөг оруулалт нь шалгардаг юм би тийм ээ. Бүх л юмыг шалгачих шээ. Тэгээ хэрэглэгч алдаа нарыг. Өөрөөр хэлбэл одоо энд сэтгэхүүн өргөн чанар хэрэглэж байгаа. Яаж одоо хэрэглэгч буруу зүг зүг болох вэ? Тэрийг яаж засах вэ гэсэн. За ингээд энэ тохиолдол бид юм. Түүнээс өөр тохиолдол энэ ч гэсэн тийм тохиолдол байна шүү дээ. Бичээд гарах юм байхгүй гэж яах вэ? Тийм ээ. За нэг юм. За ингээд. За энэ тохиолдол. За ингээд. Оттоос нэлээд ажилтнаа. Ингээд. Одоо үсэг. Одоо ихний үсэг. Одоо их шиг. Аа ээ байхаас болоод өнгөрсөн цаг нь өөрчлөгдөж байна тийм үү? Жишээлбэл ав гэвэл бид авсан гэж өгсөн цаг болох юм байна. За энийг л одоо програмд л үргэлжлүүлж хийж штеп гэв бай. За нэг бас нэг хөвсгч яах вэ? Тийм шүү. За ямар хөвсгч байна? За эднийг одоо дэгчин дээр гаргахын тулд яах вэ? За ингэж. За дахиад нэг хөвсгч авч. Тийм үү. Тэгвэл энэ нь одоо яах вэ гэхээр би нэг гэж хараач яах вэ? Эхний үсэг гэдэг утгаар V-гээс V гэдэг одоо энэ юмыг л оруулаад эднийгээ тэмдэглэсэн учраас энэний одоо эхний үсэг нь гэдэгт бол өөрөлтөө жаахан дараа нь ойлгох юм тулд ингэж араа жаахан логиктэй хэмжүүлж байгаа юм шиг. Бүр урт үгээр бичцүүд бүр зөв шүү. Бүр зөвэр. Тэг. Дараа нь ягаад гэвэл хэдэн жилийн дараа кодоо засах хэрэг болдог. Тэгэхэд одоо ойлгомжтой болдго юм аа. За тэгээд одоо эхний үсэг. Одоо салгаж авах хэрэгтэй. За ингэж салгаж авах. Зарлангуутаа. Энд яхан тэгэхээр ингэч юм биш. Аттаа харагдахын тулд харагдах байдлыг л одоо эхний удаа үзэж байгаа учраас яхад одоо дараагийн удаа бол хойшч зарлаа шууд бичнэч. Тэгээ одоо юу яах юм аа? Тэх харагдахгүй юм гээ нөгөө юм. Аа за за. За ингэж V1 гэдэг хошиг зарлаад V1 дээр юу хийх вэ? Одоо V гэдгийнхаа эхний үсгийг салгаад хийх гэж байгаа. Хоёр дотор зарлаж. Хоёр дотор гэж бас сайхан юм биш үү? Тий. За жишээл. За V. За салгадаг команд. Бовар бүх хилэнд ийм байдаг юм. Төө ийм. JavaScript их ч адилхан баг. Substring. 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 Одоо did string гэдэг ч болоо бидний бичлэг гэсэн үг шүү дээ. Одоо готлотлын үдээс үдээс юм awesome awesome string гэдэг ч тийм ч одоо бид бол бичлэг гэж орчуулна. Тий. Аа тэгээд энэ бол substring гэж яддаг юм гэхлээр одоо альва бичлэгнээс хэсгийн тасдаж авдаг. Өөрөөр хэлбэл одоо хутлж авах юм шүү дээ. За одоо V1 гэдэг V гэдэг хувьсгчаасаа энэ байна. Энэ V V гэдэг хувьсгчаасаа яах нь вэ? Тэдээс тэдгээр хэсгийн тасдаж авах гэдэг. За эн дээр нэг маш нарийн ойлголт гарна. А эхлээд биччихээ дараа тайлбар. Тэг гэж үчгээд тэг дугаараас эхлээд
нэг шилхэг тэмдэг тасалж авъя гэдэг. За энэ дээр ярих юм бол яах вэ? Дугаарлалт. За энэ дээр нь нэлээ бүх юм тэгээс их дугаарлагд. За 1 4 гараад ирлээ шүү. Бидний урдны 1 4 байсан шүү дээ. Тоол бол одоо тоон дээр үйлдэл хийх бол яа тоо болгоно. Number гэдэг function функц ашиглана гэсэн тийм үү. Одоо бол яг гэхээр бүх юм тэгээс их дугаарлагд. Жишээлбэл одоо энэ тэмдэгт гээд юу юм бас бэний наяа гэж тэмдэгтийн гэж одоо үг бай. Энэний том т үсэг яах нь тэг дугаарих байх нь шээ. Н 1 дугаарих, м 2 дугаарих гэд яах нь бид нар шиг нэгээс эхлэх дугаардгүй яах нь тэгээс эхлэх дугаардаг байх нэ. Харамжлаа. За нэг юм. Тийм учраас яах нь вэ? Энэ одоо тасалж авдаг хөөгч чинь эхний үсгийг авах гэж байгаа учраас тэг дугаараас эхлээд нэг ширхэг тэмдэгтийг тасалж авах гэсэн. За энэ дээр нэг юм сонцтой юм байна. Энд бичнэ. Тийм тэггүй болохгүй. Substring гэдэг нь яах нь вэ гэхээр substring гэдэг бол одоо юм эхлээд яах вэ? Тэмдэгтийн дугаар байдаг ба. Тэмдэгтийн дугаар. За хоёр дахь нь яах вэ? Таслах тэмдэгтийн тоо. Өөрөөр хэлбэл тэр дугаараас тэдний ширхэг тэмдэгтийг таславья л гэсэн. За бид нэр одоо бичлэгийн ганцхан нэмхэл одоо хойноос нь залгах нэмэх буюу хойноос нь залгах л одоо үйлдэл мэддэг байсан бол одоо яах нь бид бичлэгэн дээр бол бичлэгэн дээр одоо хийгдэх хоёр дахь үйлдэл үдчих тийм үү таслах. За энэ бол бичлэгийн шинж чанар тухайн одоо зүйлийг бичээд элементийг бичээд яах нь чиг тавьж байгаа шинж чанарыг бичгээд яах вэ? Энэ бидний тохиолдолд яах вэ гэхээр хэдэн ширхэг тэмдэгттэйг нь хэлж өгч байгаа гэсэн үг. За. Таада. Одоо ёстой шалгалт хийлнэ. Хэрвээ одоо ихний тэмдэг. Би нэгт чинь ихнийхээ тэмдэгт хэлж. За. Тэр нь тэнцүү гэсэн тийм үү? Хоёр нэмэх тэмдэг. Яг нөхцөл шалгаж байгаа утсаар тэнцүү бичиж болохгүй. Өөрөөр хэлбэл тэнцүү юу гэж? Тэнцүү эсэх гэж асуухад ингэж тэмдэглэв тийм үү? За эхнийх нь одоо. За ингээд аливаа бичлэгийн хаалтанд давхар хаалтанд тийм үү? Эхнийх нь. За энэ анхаараараа кирилл үсэг шүү. Кирилл үсэг. Кирилл үсэг. Одоо бид Монголоор юм бичих гэж байгаа учраас жижиг аа. Энд бол жи юу вэ тийм үү? Аг зарж байгаа. Кирилл үсэг шүү. За хоёрдугаар. Хүн томоор бичвэл яах вэ гэж асуулаа. Тийм үү? Сүүл жижиг аа байгаад. За бид одоо энэ дээр урд үтсэн зүйл гарч. Эсвэл энэ том аа байвал за бид нөгөө эртээ нөгөө эртээ гээ
юу үзэж шээ шүү дээ урд нь хичээлүүд дээр. Өөрөлдвөл баа гэвэл яа. Энэ бол одоо эсвэл гэсэн үг тийм үү? Энэ баруун тал дээр юм дээр. Баруун тишаарсан тэр нөгөө back space гэсэн тэр төвчлөө back space яг урд талд байгаа. Энийг хоёр давч. Ингээд дарахлаар яг эсвэл гэсэн үг. Бид урд дандаа л яасан уу? Баг үзээд байсан тийм үү? Ийм байгаад ийм байвал одоо бол ийм эсвэл. Эсвэл эсвэл жижиг аа энийг кириллэр бичсэн шүү. Энийг англиар бичвэл програм ажиллахгүй шүү. Англи зөвхөн толгойгоос. За энэ дээр энэ бас томор бичигдсэн шүү. Эв ийм бол одоо эхний үсгэд нь одоо а юм уу э бол долоо үсгэдтэй шүү. Монгол үсгэд тийм ээ. Монгол одоо зөвхөн толгой. Бод яа. Бид нэр ав гэдэг үг үү? Агаар хэлчих тийм үү? Ав сан гэдэг нэг юм. Ийм хэрэгч. За гарах юм бид нэр одоо буцааж буцаах ус гэж юм ПВ гэдэг. ПВ гэж. ПВ төцөө яах. Тухайн вини гэдэг дээр л яах. Хойноос залган нэмхийг. Тэгэд яах. Сан. Монголш. Кирилл шиг бичиж байгаа шүү. За тэгээд цаашаа явна шүү дээ. Энэ аагаар хийсүү би төсөгчлөө. Тийм ээ. Хэрвээ үгүй байхад ягаар хэлж болно шүү. Яаж юм шүү. Шүү шүү. Яа сан гэдэг нь тогорж байгаа байхгүй яв гэдэг нь явсан энийн нүрээс энд хичээлгүй баахан л эсвэл эсвэлтэй тий ингээ хоёр хоёр оо ийм байгаад эсвэл эсвэл ийм эсвэл эсвэл гэсэн үг шүү дээ. За ингэж энэ нь яа байв? Монгол яа байгаад бас том яа байж магадгүй шүү дээ. Хүнд томор өгч. Яа бол сан. Яв сан. Ав сан. Тийм үү? За ингэж. Одоо өнгөрсөн л одоо цагийн л одоо үйл үг хийхэд л өнгөрсөн цагийн гаргадаг л юм л хийх гэдэг нь шүү. За энэ дээр одоо тэгвэл өөр. За ингээд и чинь их шүү дээ. И байгаад эсвэл том и байвал. Та жишээлбэл ид тийм үү? Ид сэг. А өөр чиний юм юу байна? За их юу ч гэсэн. Бүх юм одоо ингээд юу яхалаар жахаа төвхтэй харагдчихж магадгүй. За ингээд цааш нь үргэлж хийж шүү дээ. Одоо энэ бол хэрвээ биш байгаад else тийм үү? Биш байх. Тийм үү? Үгүй өөр тохиолдол байна гэсэн. Хэрвээ энэ том и юм уу? Эхний үсгийг ингээд таслаад v-ийг нэг тэгчих. Эхний үсэг нь том и жижиг и юм уу? Бага и юу? Сэн. За ингээд тарснаа. Одоо бид оо тэгээд одоо бас p-ийг ингээд хийж шүү дээ. За эхлээд анх оруулсан үг нь хийгээд энийг эвдээгүй байгаа шүү дээ. Оронд нь одоо W гэдгийг оронд нь юм хийчихээгүй байгаа юм. Энийг дараад одоо энэ дээр V ашигласан учраас яг энэ дээр нэмэх нь одоо өнгөрсөн цаг ч гэдэг юм. Энийг өнгөрсөн цаг гээд хоосон заахгүй л наалтч тийм үү. За тэгээд яг нь PV. За ингэж. Ингээд нэг юм.
өгөө. За ингэ өгөө бич. Юу л аав. Аа. Өгөө чич. Юу ч. За ингэ крил руу аав. Аав. За интернет алдаач та юм дараалтаас. Алтноо бид алдлгүй яах юм чи. За энэ тэгээс тэгээс тэг дугаараас хамгийн ихнээс нёгийг авахад V А Т эсвэл А О энэ дээр ара нөгөө юга тавиаг биш хуулж авах. Хуулахаар ер нь тэгээд байдаг юм аа. Ер нь болвол ингээд яахгүйгээр бичээд авах. Энэ дээр эсвэл гэдэг энэ нөхцөлөө тавиаг бай. Тийм ээ. Энэ дээр яагаад гэвэл энийг хуулаад шууд хэлчих. За энэ алдаануудыг л болох хэрэгтэй байна шүү дээ. За ингээд крил ав. Авийн өнгөрсөн цаг авсан. Өөр юм нэ. Энд дэрч бас нэг алдаа хийсэн. Өнгөрсөн цаг п. Ав. Ви нэг дээр нэгц байна. Ви шүү дээ. Вигээ өөрчлөх болно шүү дээ. Энэ ойлгогч. Вигээ зөвхөн нөхцөл шалгалтч л авсан ихний үс. А тэр үгэн дээр нэвэв. Тийм үү? За ингээ ойлгогчийн үг гарах шүү. Ав. Тавла. Авийн өнгөрсөн цаг авсан. За нэг юм. За одоо нэг өөдөш яв гэсэн тийм үү. Яа, яагаарч ихэлсэн? Явсан гарах шээ тийм үү. Явын өнгөрсөн цаг явсан. За өөрч ямар үгтэй биччихлээ. А итэй бичиж. Итэй юм бол яг нь. Ит. Итийн өнгөрсөн цаг ич тийм үү? За энэ. За гэтэл одоо бид бусад тохиолдлыг шалгах болно. Долоо хэсэгтэй шүү дээ. Тэгээд за и жаахан цаг болгохоор учраас энэ их ортолохгүй тул одоо би хитэн тохиолдол Ахол бүгдийн хэсэгсэн толгойд ирэх шал орно хэлгүй. Үйд гэсэн эйдэр бол бас эйдэ. Энд бол мэдээж ярих юм ахгүй тийм ээ. За ингээд ингээ хуусан тохиол нөгөө юу баварцахгүй гал ингээл одоо эсвэл үдгийг л эхлээ суу тань шүү дээ. Ээ байх тохиол бас яах вэ? Сэн гэдэг тохиол залж. Одоо тийм ээ. За эдгээр үеийн төр дээр тавьчих тийм ээ. За ингээд ийм бол шиг өөр чинь үүтэй ч байсан гэх юм шиг байна шээ. Өө тэр юм. Энэ чи бас их. За энэ нөгөө мартах гонтол нөгөө эсвэл гэдэгтэй хоол. Үүтэй ч байсан яах юм шүү дээ. Өө энэ чинь бидний ажлыг сайхан та холбоо шуулаад өгч штэ тий үд сэн тийм бай а юу ди эжил сэн зүтэ за одоо өөр чин а өөс а о э за өөс бахна за өөс өөс жижиг юм уу том Оос байвал сум тийм үү? Сум Ок гол окс тийм үү? За Аа зүгтээ Оо байх юм жаа бол таарч.
За энэ дээр бол яг аа бол сон. Яг ингэж багнам хийж яах чи одоо ийм үгийг одоо онгосон цагт болгох энэ төрлөөр одоо эсвэл одоо цагийн үндс үгээр болох энэ төрлөөр ийм юм байвал одоо хэлний програм хийж яхад ийм зүйлд тохиолддог байхгүй. Тийм. Тийм учраас энийг яагаад байл та. А тус чанд юм багт. Оо за яах би ямар гарсан ч яах те. За ч таныг шалгах чинь нэг хавчих. За бидний одоо нэр ботсон чинь баашиг юм дотор их учир албагдлаа. За юу ч гэсэн энийг нэг шалгах чинь тийм ээ. За ингээ бүгд зүг байгаа. За ингээ 7 их шигт олоо багцсан байна тийм ээ. Бид нэр хол одоо бас л зарим мими хэлж чадахгүй. За өг өг өгсөн. За энэ одоо энэ харахад юу вэ? Зүгээр одоо энэ өнгөрсөн цаг мөн цаг гэж үчихгүйгээр зүгээр ингэч энэнийх бол заавал ингэ гарах чи тийм үү? Одоо ягаад үгүй энэ юу жижиг хар толоод байна шүү дээ. Тэгмэ. Аа, ойж хатдаг. За, дараа чихэн үд. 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 Үд үд. Тийм үү. За. За, гэтэл одоо өг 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 гаргачихсан. Ов. Ол. Ол олсон. Тийм ээ гэж гарч. А гэтлээ штэ нэг юм байна да. Энэ одоо шагна. Нөгөө их шиг нь хоёр тэмдэг суулга орсон байх та ажиллахгүй. Шагна undefined олж чадахгүй тийм ээ. Тодорхойлж чадахгүй гэсэн. Өөрөөр хэлбэл бас л өчир дутагдaltaй юм хийгээд байгаа нөхдөд байхгүй юу? За тийм учраас одоо ингэ 2-р хэсэг нь байна. Аа түрүүн бас шилжчихээс юм байна л да. W2 гэж зарлсан байна. За одоо. Одоо яах вэ гэхээр. За энэ дараа ном маань болох юм шттэ энэ хойтлын комментууд бол. Хоёр. Одоо яах вэ? Хоёрдугаар тэмдэгтээ шиглүүлээд нэгийг таслана. Хоёрдугаар тэмдэгт чинь бас тодорхойлогдно. Шаг на гэж яхад чинь ан яхана. За тэгвэл одоо баах юм. Бодлогод нэг юм тэ. За яах вэ? За хамгийн гол нь одоо энд нэг юм матахгүй л хэрэгтэй. Яагаад хоёроо шигхгүй юу гэж. Энд бол ямар ч алдаа гарахгүй. Яагаад гэвэл ганц өсөх хийхэд энэ нөхцөлийг тавиагүйс бол алдаа гараад. Ягад бол хүрхгүй юм чинь ганц юмнаас хоёр юмыг яа тасалж чадахгүй. Тийм учраас програм алдаад гараалж гүсэн. Тийм учраас хоёроос их буюу хоёр байж болно тэнцүү байгаа чинь энэ доторхоо энэ зүйлс бол ямар ч алдаа алдаагүйгээр шалах нь биш. Жишээлбэл эхнийх нь тэмдэгтэйг тэг дугаараас эхлүүлээд нёгийг таслаад авчихсан. Ямар ч алдаа гарахгүй. Хэрвээ одоо энэ хоосон юм байсан бол хэрвээ энэ нөхцөл билээг хоосон юм байсан бол хосын нас ихний тэмдэгтээ тасалж байгаа гэж байхгүй учраас алдах хэрэггүй шээ. Тийм учраас шалгалтыг заавал хийж явах ёстой юм аа. Энэ сэтгэхүй бол заавал өөртөө хөгжүүлэх хэрэгтэй юм аа. За ингээд нёгийг аваад за эднийг л их уртлуулах юм да. За ингээд яг одоо шаардлага юм байна гэж юм жахаа харагдах байдал жахаа тийм болох уу да. За одоо энийг яах вэ? Дахиад л авах. Их л ахтай болох юм байна. Одоо яах нь вэ? Энэ нөгөө аа юу эсвэл гэдгийг л одоо нэг удаа алдсан гэхэл
ашраар алдахгүй болдог байхгүй. За энэ чинь харай. W2 шүү. Хоёр дахь үсгэн бас А ёо интересо болоод яаж вэ? Хөрчлөгдөж байна шүү. Хоёр дахь үсгэн W2 татгалж байна. За энэ бүр их гомж суух юм байна. Аа магүй. Тэгвэл хийх ёстой юм бол хийх ёстой юм бол хийх ёстой. Хатуу тэр бол одоо баруун амжилын нэг зарч. За энэ чи юу болох ч удаа бодлоо гэдэг хэрэг. E2 W2 E эсвэл эсвэлгээр шалгаад явна шүү дээ тий. Энд бол одоо ерөөсөө актрийн багцны сүртэй урт үйлчлэл нь болчлоо. За энэ дэлгэц чинь тарахгүй хаошлоо гэвэл ингээд тасгалж болдог баху. За зарим хэл болдгүй. Энэ JavaScript болно баху. За ингээд. За эднэр бол нөгөө ч ганц ганц. Цэлтэр учраас яах вэ? Амрах. Эсвэл. За энэ хоёр. Тийм үү хоёр тусах нь. Оо, хоёр тусах нь том уу? Ой. Юуруусо хоёр тусах нь за яах вэ? Хүн антураас бас том уу тавьчих. Уг нь хоёр дахь үсэг том байна. Үсэг байна гэж барах байхгүй шүү дээ. За ингээд. За энэ одоо кодыг заавал ингээд дахиад бичихгүй надаас амгаа гэвэл Батбаяр Ригчин гэдэг Facebook-ийн кэр одоо хүмүүс яваад надад асар их олон мессенжүүд ирдэг. Тэгээд одоо авч болтгий шүү. Энэ код бол чи миний юун дээр энэ дотор байгаа энэ авцсан prog lesson lesson гэж lesson гэдэг л тавчилсан. За ингээд. За одоо бол ёстой ажил. Одоо бол нэлээ овоо ухаантай жаахан юм хийчихсэн. Болноо та. За одоо шагна гэдэг нь яа вэ? Шаг. Тав ч үсэх юм шиг тийм ээ. Оо би капс. Шагна, шагнасан. Оот. За. Ут. Ут. Утс. Тэм үхний хөөс. За. За байж юм чи хоёр дахь үсгэн хян. Оод яаш. Хян. Хян гэвэл яах вэ? Хян хянсан. Аа энэ ганцхан юу гин энийг бичихгүйгээр яах вэ? Тэ айтах аргадах биш юм биш. Тэртээ зүг нэг дээр нь үгүй бичсэн юм чинь. Оо баг энэ юу юм. То яах вэ нөгөө та бүхэнд л айтах нэг олон юм гарч ирээд юу л шанхад жах төгтөө болоод байгаа шүү. За шид. Шид. Шид гэвэл яах вэ? Шидсэн. Гэх мэтчил. Одоо өөрөөр хэлбэл ямар ч л одоо үйл үгийн өнгөрсөн цагийг бол одоо олдог юм жижигхэн хэсэг. Тэгээ бид хийчлээ. За ингээд нэлээ урт болчихчих шиг байна. За ингээд энэ комментос ингээд хараа та бүхэн хиймэж. Одоо энэ яахан урт болчлоо. Энийг бол их богиногоо сайтайхан болох арга бий. Яахан ихний удаа чи заавал юм төгс болохгүй юм л да. За за ингээд одоо энэ хичээл өндөрлөё. За та бүхэнд амжилт хүсье.